Байцгаана уу? Би дарах хэмжээнийхээ Лондон хотод зохион байгуулсан анхныхаа төслийн арга хэмжээнийхээ ард гарлаа. Хүмүүс сэтгэгдэл маш өндөр байна. Бараа бүтээгдэхүүнээ борлуулж гин, сурталчилж гин. Арга хэмжээнийхээ одоо ард амжилттай гарсандаа туйлын их баяртай байна. Хүмүүсийн бас ингээд одоо англичуудын маань бас сэтгэгдэл аягүй өндөр байна. Одоо бидний зохион байгуулалтанд маш их одоо өндөр сэтгэгдэл өгж байгаад бид нар бас маш их баяртай байна. Мөн ингээд Англи улсад суугаа Монголын элчин сайдын яамны хамт олондоо бас маш их баярлалаа. Тэр дундаа одоо Английн худалдаа аж үйлдвэрлэлийн тэнхимийнхэн хамт олонд бас баярлалаа. Тэгээ Англид суугаа монголчууддаа бас их тэр дундаа маш их баярлалаа. Дэмжиж оролцож, одоо өргөнөөр оролцож одоо манай арга хэмжээг дэмжсэнд одоо туйлын их баяртай байна.